Сайн байна уу? Одоо өглөө болж байна. Тэгээд өнөөдөр хамрын ид явах болно. Сайн шандынхаа. Тэгээд цаг 11:22 болж байна. 11 болж байна гэсэн. Одоо тэгээд нэг амар хачирхал, хачирхал энэ сонирхолтой байна. Одоо ямар нэгэн бүх айлуудад одоо чойрд очсон чинь нөгөө хүүхдүүд хаалга тогшоо яваадсэн шүү дээ. Тэгсэн чинь ч гэсэн хаалга тогшоод чихэр авд юм байна. Тэгээ би бас тгий да гэж бодлоо. Тэгтээ одоохондоо гарахгүй хамрын ид явчаад тийх болно. Тэгээ хүүхдүүд нэг чихэр цуглуулд юм байна. Тэгээ манай нөгөө үеэл хүн бүр аюу их чихэр цуглуулдаг. Энэ цайн шандынхан өөрөө ингээд юм зөвшөөрдөг юм шиг байна. За тэгээд хэдүүлээ гэрээсээ гарахтаа уулзцгаая. Бисээ гэрээ үеэлийнхээсээ гараад ирлээ. Одоо хамрын ид явна. Тэгтээ хэдүүлээ. За манай их ч мэгч нар ирэх бах эсвэл очиж очиж авах очиж авах юм аа. Ирэх бах. Тэгээд одоо бид нэр эмээ ээж хоёроо олж ин гэрээс гарч ирэн. Одоо тэгээд манай энэ манай дүү үеэл хоёр ингээд манай дүү энэ одоо багаашинд багаажинд тэгээд манай үеэл ч гэсэн хамт ингээд аа бүр багаажин янзлсан зэ бүх юмнууд ингэж хийж мэхэд тэгээ манай дүү орыг гисээр агаад орсон. За одоо хамрын ид очихороо тэгээд одоо хамрын идтэй хүрээд ирлээ. Хамрын идха эхний газартаа хүрээд ирлээ. За ийм хилэнцэн юм дээр явах гэж байна одоо ийм хэр тал. Ийм хэр тал. За одоо очицгаа идвэлээ. За би одоо эргүүлж харъя. За иймэрхүү байна. Яг иймэрхүү юм байна. Тэ. Шатаар наваад. За суух самттай байна. Хилэн цай өөрөө. Ээжийнхаа за сайн шанд буюу ээжийнхаа нутагт явж гин. Тэгээ одоо бид нэр хонх цонх цохих гээд явж гин. За одоо идэл зургийг харуулна. Цогт юм байна. Ингээд цохор. Гурав удаа цогч. Ингээд. Мишель гэрлээ гэж. За За миний Мишель ээжийн нутагт ирлээ гэж цогцох байхгүй. Яагаад ингэ тогсож байгаа юм? Чи энэ нутагт ингээд өөрийгөө ирснийг нь мэдэгдүүлж цогч байгаа байхгүй. Ойлгосон уу? Ингээд цогт юм байна. Мишель ирлээ гэж цохно гэх юм. Одоо ер нь ийм хардаа ийм улаавар амар гоё гац. Надад бүр амар гоё юм зэ. Ийшээ бол орж болохгүй. Ийшээ ч орж болохгүй. Ийшээ ч болохгүй. Энүүгээр л боо. Надад энэ бол амар гоё. Амар гоё чашаа. Энүүгээр энүүгээр одоо юу гард юм бол? Энийг бол ингэ шатаар юм. Гадаа ийм гоё юм бүр амар гоё тулаахан байн бүр тэрэг байглыг хардаа. Курчгүй гарч ийн. Курчгүй нэг гадаа амар гоё юм. Тэгээд ийм чулуугаар уг нь бол модоор зөгт юм байна. Тэгээд тэр нь байхгүй болчих. Тэгээд чулуугаар зөгч юм. Гоё юм байна. Тэнд нэг амар их машинууд энэ заяа. Чуу урагд юм байна ийшээгээ. За өөрийг зөөрчлөө. Соёлын газраас гараад энергийн дөрөөр шинэрэг авах. Энерги авъя. За. Энерги одоо авна гэсэн. Би тэгтээ хамрын эдэнд хоёр удаа л очиж үзэж байна. Анх бол нэг бид нар бүр ингээд амар олуулаа 10 20 л явж байсан. Одоо 10 л юм дөө. Тэгээд одоо явж байна. Энэ бүр айгүй гоё. Энерги энерги л очиж энерги авна гэж байна. Гадаа бүр амар гоё юм. Тэгээ жоохон салхитай байна. Жоохон жоохон. Тийм болохоор ээж хоног нэг жоохон удаан алхах болохоор күрч хөмсгөл хийнэ. Энд чи ямар гоё газар вэ? Юу юм? Шатсан юм шүү дээ. Яв аавна. За шилбэрийн үн авахар дуртай байна. Ийм гоё газар байна. Аа, бэлэг дурсгал хотож тайлбарлагч хүнсний дэлгүүр мэлгүүр гэж бас гоё газар байна. Дэлгүүр бас дэлгүүртэй бидний хувандаа усаа болж гарч ирээгүй. Тэгээд зөвхөн өнгө гарч ирсэн дээр энэ ч бас хотод ч гоё шүү дээ. Бид нар нөгөө 10 хэдүүлийн явахтаа хотоо хот гинэ. Хотод гинэ. Зун зунаар хийсэн. Айгу. Ой, байна. Би бүр ингээд хэдэн жилийн өмнө явсан. Тэгээ надад ингээд би бүр амар сан тэ жоохон л таньж байгаа. Тэгээд одоо харсан чинь бүр амар таньчиж. За энд бол олон хүн байна. Нэрэг авах гад олон хүн л явж байгаа шиг байна. Энэ аюу гоё газар байна. Одоо тэнд энергийн төв байгаа. Одоо эргүүлж үзүүлье. Энергийн төв. За одоо энэ эднэр нь л энергийн төв бах та. Тэнд байгаа тэр нь л энергийн төв баха. Амар олон хүн байна. За тэр манай хоёр дүү явж байна урд. За ингээд тэр энерги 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 Одоо ямар нэг гоё юм зүйл тэр тийм байна. За тэр. Тэр тэр доо. Тийм. Нэг амар амар гоё хөдөө юм шиг байна. Ингээд би дандаа би угаасаа хацив. Тэгээ нэг хөдөө мөдөө явж нөгөө хөдөө явахгүй байгаа. Гэж тийм тийм хөдөө явдаггүй. За хамгийн олон бол Батсүмбэр явдаг. Наадсан тийшээ. Тэгээд аа тийшээ л явж байгаа. Тэг жоохон хөдлөгчлөө. Тэнд хүмүүс ингээ амарч юм. А тэр одоо энерги хоо. Тий, ингээд юмнаас ирсэн даа ингээд энерги авч байгаа. Ичүү чаваа. Энерги аав ивч аав нь авч байгаа юм байна. Гараад ингээд агаад би туухаа. Дуурай л юм шүү дээ. Энэ газар тийш хүмүүс тийм ээ. За. За сууж.